болцоог өөрөөсөө бий болгож байна. За тэгвэл Дорнод бүсийн Чикага Пулс болон Нью-Йорк Никси ховд бас үнэхээр сайхан бүрэлдэхүүнтэй баг нь ойлгомжтой. Ялангуяа Нью-Йорк Никси ховд бол өнгөрсөн жилийн трансферын 8-ааны үрдүүн энэ жил харагдах ястай. За Амаар Стадимаер болон Кармала Энтений гэсэн супер хослол дээр нэмээд хэд хэдэн залуу тоглолчдыг олж ирсэн. Эцсийн дүнд тэднийгаа хүчээр сэлбэх ихний шалгуур болж ирж байгаа. Тим учраас аа хос супер хосын тоглолцоччин нь энэ жилийн хувь супер 8-аа болж уу юу гэдэг нь яа харгалгүй энэ удаагийн улирлын тоглолтод хэрхэн тоглоцоос шалтгаалan за НБ-ийн аа нутгийн хэмцлүүдийн онцлж байгаагаар бол за хэрэв улирлын ихний хагас муухан тоглох юм бол эрэх өвлийн солицоны үеэр Яг нэг шин үдрлэг маш том 8 хийхээр төлөвсөн байгаа гэдгийг бол онцолж ирж байгаам. Ингээд 8-ыны зах зээл дээрс харахад дээр нь тоглогч срийн чансааны хувь тахад бол үнэхээр өрнөд дорнод үсийн хүч бол энэ тэнцүү болж ирж байгааг онцолх хэрэгтэй зүйдээ. Со Чикаго Буз хийв дэл энэ жил ал тоглогч Роуз гимтлэл улмаас өнгөрсөн плей-оф тогтолд чадаагүй тэр үнээс биш энэ хүөх уйдрлын тоглогчд үнэхээр сайхан амжилт үзүүлж уйдрлын 81 багаар тодорхойлд байсан гэвч тэрээр хамсалтагаар гимтэж эцсийн дүн Чикаго Булс плей-офт өндөр амжилт гаргаж чадаагүй тэгвэл энэ тоглогч нь иргэвж ирж гол төвийн тоглогч бүүзэртэйг осон тоглсноор ийхүү Чикаго Булсийн өнгөрсөн жилийн супер тоглолтыг иргэн харна гэсэн найдал бол төрвөлж байгаа. За ингүн дээр нэмээд топ 4 баг бол ингээд Чикаго нэмснээр бүрдэж байгаа. Дөрөвдөх баг нь бол Бост юм аа ингээд дөрв 4 топ 4 баг өрнөд болон дөрөнд конференц бүст хүч болоод шансаагаар эренбэлэн зогсож байгаа. Энд удаад онцл хэлхэн зүйтэй баг. За ингээд Монголын спортын ертөнцөд тав хоногийн анхаарлыг хандуулж байгаа. Өнгөрсөн 7 өдрийн турш яргацсан за үзэгч дүмэнд сонир байсан мэдээл бол яг харахгүй Сэргешийн асуудал байла. За өнгөрсөн Наабын үеэр 2 а хүмүүс сэрвэгш илэрсэн гэсэн мэдээл өнгөрсөн сарын турш интернетээр бол яригцар байсан за албаны хүмүүс бол энэ тал дээр өөрсдийн мэдээллийг өгөхгүй байсан за тэгвэл би сорилын сүүлчийн дүн ирсэнээр хоёр бүх сэрвэгш илэрсэн гэдэг нь алба юу тадорцмаа гэхдээ албаны хүмүүс одоо ч гэсэн энэ тал дээр авсан юм уу үгүй юм уу сэрвэгш хэрэгсэн үнэн юм уу гэдэг тал дээр өөр юмсэн байр суурь илэрхийлэхгүй байна. за За сэрэгс сэлэр сэрэгш шинжилгээ авч икснээс хойш бол нélэ хэдэн жилиг бол үндэсний бүхэл 10 өнгөрөгөөд байгаа. За өмнө анх үүсгэж сэрэгшийн шинжилгээ хариуцж авч байсан байгууллага нь үндэсний олимпийн хороо тэгвэл сүүлийн жилийн хугацаанд энэ хүү үүргийг бол төрийн бус байгууллага бид тааш шийдэхэр болсон юм байх. За тодруу жишээд төрийн бус байгууллага энэ хүү шинжилгээг хариуцж аваад гадаадын аа итгэмжлэгцэн ширгээсээ лабораторийнхуу шинжилгээг хариуцуулахар болж байна. За ингээд энэ хүү шинжилгээ авснаар ээ сорилно явж явж хоёр бөхөөс сэргээш шинжилгээ илэр ширгээш илэрсэн гэсэн мэдээл явж ирсэн тэгвэл бие сорилын харь өнгөрсөн 7 оноход ирснээр за улсын Арслан Мөнхбаатар за улсын шин начин Сугар Жаргын Нарас ширгээш илэржээ гэдэг мэдээл интернетээр хэлцэгдэж байлаа за олон төмөнч гсэн албаны хүмүүсийн тайдрыг хүлээж байсан за харамсалтай нь тэр хүмүүстэй холбогдох гэсэн боловч за юм байхгүй тийм юм байхгүй гэдэг шалтгаанаар уцаарч ярахаас төвгшөөс мэдээл өгөхөөс төвгшөөж байлаа. За энэ хүү бүрхэгдмэл байдал нь эцсийн дүнд сэргээс авсан юм уу эсвэл өгсөн юм уу эсвэл ер нь эцсийн дүнд сэргээш илэрсэн үний юм уу гэдэг талдээ үзэгч дүн эргэлцэхэд хүрж байгаа юм. Ер нь сэргээшийн шинжилгээ гэдэг юу юм бэ гэдг нь бол эцсийн дүнд үзэгч дүнгаас айлгомжтой нь мэдээж эцсийн дүнд эрүүл мэндийн бүх юм эрүүл мэндийг хамгаалах үүднээс дэлхийн Давнгийн зэрэг агентлогийн гаргасан журам дүрмийн дагуу энэхүү шинжилгээг авдаг боломжтой. Ерөн сүүлийн жилдүүдэд энэхүү вада амиг байгууллага дэлхийн бүх спортын төрлүүдийг шахаж, сэргиш шинжилгээний тамилттай хамруулж байхыг үүрэгцнээр энэ их их лигүүд өөрөстийн ширгээсэн шинжилгээ хийдик болсон за ялангуяа хамгийн сүүлийн жишээ бол NBA энетчил гэсэн хойд Америкийн хүчрхэг лигүүд ширгээсэн шинжилгээний тамирчдаа оролцуулах тал дээр хойр хандаж байсан тэгвэл баадагийн шахалт дарамтанд өртөж ийхүү уламжллааса татгалзаж тодорхой хэмжээнд өөртөөхөө хүрээнд ширгээсэн шинжилгээг тамирчдаа хийдик болсон тэгвэл энэхүү уламжлалыг дагаж үндсний бүхт ч гсэн энэ шинжилгээ хийж ирсэн юм а. Гэхдээ нэг зүйлийг бас ширгээсэн шинжилгээг хийх ястаа гэдгээр хэлж байгаа хүмүүсийн зүгээр бас хэлхэн зүйтэй баг мэдээж олон улсын жи танилчласаа сэргийн шинжилгээ авахын зүйд гэхдээ үндсэн суурь бааз нь бүрдээгүй өнөөгийн Монголд бол сэргийн шинжилгээ авах нь бол утгагүй юма гэдэг бол онцсон зүйтэй юм юувэ гэхээр нэгдүгээр сэргийн шинжилгээ авах боловсөн хүчин бас хомс байна хоёр энэ ширгээс юу юм бэ сэргийншээс зохтог ангид байхын тулд яг ястай вэ гэдэг мэдээллийг түгээх боловсөн хүчин багш сургалтын хүмүүжүүлэгчнүүд бүгдээрээ мөн бэлтгэгдэж байгаамаа ийм нөхцөлд мөгчүүдэд сэргээж шинжилгээнд хамруулж ийхүү сэргээж илэрлэе барьлаа гэсэн асуудлыг үүсгэж байх нь бол аль аллаласаар харсанч бол учир дутагдaltaй за бас нэгэн шалтгаан бол энэ хоёр А сэрэгш салбагт байгаа нэрнэрлэгдээд байгаа хоёр хүн бол хоёулаа жудо бохийн шихшээ багт байсан байгаа хоёр тамирчин за та тодруу жилэхэд байгаа. Улсын авиас мөнгө эрдэнэ бол жудо бохийн ших хүн шихшээ багийн хүн жингийн тамирчин байсан. За олон улсын хэд хэдэн тэмцээнуудд Азийн наадмын ч гэсэн оролцож байсан юм. Туршлого та бүх за сугарч жаргалын ховч гэсэн өдгөө эд шихшээ багт жудогийн нэрийн өмнөөс оролцож олон улсын тэмцээнуудд оролцож явсан юм. Зало бүх юм. За энэ хоёр тамирчны ховд бол энэ шалтгааны улмаас бол сэрэгш гэдэг юу юм бэ гэдгийг бол мэдээж бус bas iluu medej baina gitel хамгаас илүү мэдээлэлтэй байгаа энэ хоёр бүх эцсийн дүн санамсргүй байдлаа самната байдлаар үл мэдгэдэггүй ямар ч байсан сэрэгшхийн асуудалд өртнө гэдэг нь манай бүх усад бүх бүхчүүдийн хувьд сэрэгшж ангид байх ялангуяа сэрэгшэд юу юм бэ сэрэгш хий ямар тохиолдолд бэлтгэл нь бэлтгэлээс нь зугатааха ямар тохиолдолд ямар эмийг А бүрэлдгүүнд энэ хүү сэрэгш гэдэг нь хамаарах юм байх гэдэг мэдээгөө тохиолдолд бол ямар ч бүх энэ хүү сэрэгш шинжилгээний унх нь бол ойлгомжтой. Энэ бүх байдлаас харахад бол олимпийн шгш багийн тамирчин ч бай, тамирчин биш ч бай бүгд ийм суур баазгүй суур мэдлэггүй байгаа тохиолдолд бол сэрэгшөөс зүгтах ийм боломжгүй болж ирж байгаа юм. Тим учраас суур баазаа бэхжүүлэх нь эцйн дүнд сэрэгш шинжилгээний үр дүн 100% болгоно гэдэг нь ойлгомжтой. Эцин дээр юу хэлэхэд болохоор сэрэгшин чинжлэгээ авж байгаа тохиолдолд суурь баазын бэхчүүлэх ёстой, боловсөн хүчрийг бэхчүүлэх ёстой, сэрэгшин мэдээллийг бүхчүүд болон бусад төрлийн бүх тамирчтай ойр ойлгомжтой өгөх ёстой гэтэл сэрэгс илэрлэе гэсэн тохиолдолд хариуцлагын үүрээд хэн мэдээл хийх вэ гэдэг тал дээр үндэсний бүхэн албанч нар үндэсний бүхэн наадын коммисжмент тэр аль аль талын зүгтаадаг ямар нэгэн тайлбар өгөхөөс зайлсхийдэг юм асуудал байгаа. Үүнээс улбалан хоёр бүхэн хокройд өнгөрдөг юм уламж сүлийн зүйлүүдө тогтоод байгаа онцлог шигхэн зүйтэй ма тийм учраас альбын хүмүүс хэрвэ шинжилгээ авж байгаа тохиолдол бүх хариуцлагыг альби юсаар хийж боловссог хүч нэ өндөр түвшинд гарахын зүйтэй болов. За ингээд сүүлчийн мэдээлэл бол хүлэн бүр шилжиж байна. Челси Манчестер Юнайтед хоёр өнгөч амралтын өдр өөр хоорондоо тоглож үнэхээр гавчтай тоглолтын хийсэн гівж энэ хүү гавчтай тоглолтын төгсгэлийг талбай шүүгч үгүй хийснээр ийхүү дуйланттайгаар Манчестер Юнайтед Челсигийн тоглолт өндөрсөн. Челси өдөр л ихснаас ош Првелийг тэргүүлж байсан. Тим удаас энэ хүү байра бэхжүүлэх үесүүл Маниу түүнтэй оноогоор ойртож нэг онооны зөрүүтэй болоху гэдэг асуудал шийдэгдэх байлаа. Энэ нь үнцен дээр ч гэсэн хоёр баг өнөхөр ч амбаа тоглогийг хичээж байсан боловч Челсигийн хамгаалагчдын алдаатай товлотын улмаас ихний минутууд хоёр гол Маниу алдсан. Тэгвэл Маниу түүхэндээ энэ хүү 2-0-осоо баримтдж байсан түүг бол маш ховор хомсон байлаа тэгвэл энэхүү түүхийн үгүй хийх бололцоо Челси өөртөө гаргаж ирсэн. За 1 дуугийн үед нэг гол ийж, 2 дуугийн үед хоёр дахь гол ийж 2-2 харьцаатай явсан Улмаар Челси энэхүү давам сэтгэл зүйн давамгаа байдлаа маш сайн ашиглаж хид хідэн аюултай товчлооны хийж байх үед талбаан шүүгч Катлин Байр кимэх эрхэм алдаатай шийдвэр гаргасны улмаас Ивановичиг талбайгаас өөсөн зао улмаар санаатагаар унах алдаа ахыг хичээсэн гэдэг шалтгаанаар Фернандо Тойросик мөн шахууд хоёртойг нь өгж талбагаас хөөснөр Челсиг эсүүлэн нь үлддэж Манчестер Юнайтедд бол маш том давуу байдлыг бий болгосон. За ингэснээр гурдах гоолыг Манчестер Юнайтедийн тоглогч Чичритөө оруулснаар энэ хүн өрсөлдөөн ялд байгуулсан. За түүний оруулсан гоолч гэсэн отоглогчийн байрлалаас орсноос харахад бол үнэхээр энэ тоглогийг шүүсэн Катлин Бэргийн ховд бол гурван гоолын А 2 нэг нь түүний алдаа байла. За 2 талбааг хөөгцсөн 2 тоглогчийн мог хоёула түүний алдаатай шүүлтэй болмаас ийм ху хахирсан. За үүний улмаас Англи даяраа шүүгджээ. За ялангуяа Челсигийн хувьд энэ хүү тоглогийн үр дүнгээс бухимдльтай байгаа учраас Английн хүлэмжийн холбоод Катлен Бэргийн шүүмжилсэн. За түүнийг шийтгэх хийх хүссэн албан бичгийг ирүүлсэн байна. За түүний хувьд энэ хүү а тоглолтын шудраг бус шүүлтгийг илэрхийлж байгаа ч гээд хоёр тоглогч та харилцаж байхдаа за дүвгийн бус хэлж годомжны хэлдэг хэлсэн гэдэг мэдээлдэг Челси хүлэг ийхүү хүлэмжийн холбоонд навлоод байгаа за эцсийн дүнд энэхүү холбоо ямар шийд гарахаас Катлен бэрик дараагийн Премьер лигийн тоглолтуудад шүүх үү гэдэг асуудал шийдэгдэнэ. За англиноо хоёр супер багийн өрсөлдөөн 7 өдөр өнөгчөсөн үргэлжлэн 10 дугаар сарын 31-нд Английн лигийн цомын эелжэд өрсөлдөн энэ хоёр баг өөр хоорондоо таарад байгаа. Тэм учраас энэ хүү Челси клубийн Стамфорд Брижид өрсөлдсөн супер дуэлантай өрсөлдөөнний хоёр дахь ангинд мэдээж энэ хүү лигийн цанд өөрөөр хүн ойлгомжтой маягаар энэ хүү цамын мэдээллиг дараагийн мэдээллийнхаа хөтөлбөрүүдээр бид хүрэх болно. Мэдээж энэ хүү хартаа шартаа өндөрлсөн энэ хүү тоглолтын хоёрдугаар анги үнэхээр үзүүштэй болно. Дээр нь нélэн маргаанта болох юм үндсэн соор бүрддэж байгаа. Ингээд дараагийн тогт хэрхэн өөрөхийг үзэж таах хүнд бас анхаарлаа хандуулж явах хэрэгтэй. Ингээд отогт тогт нэвтрүүлгийн 7-р номын дугаарыг хөрөхэд юм байна. Дараагийн нэг нэвтрүүлгээр ирэхэн уулзлаа түр ажилдаа.